За энэ болохоор чинь Амийн саяхан зарагдаад буссан ийм хариулын тавг, ийм ган одоо бүрхүүлтэй. За гурван одоо ийм давхар бүрхүүл. Тэгээд таван давхар ийм одоо наалдтгүй ийм хариулын тавг байна. 28 см, 28 см гээд ийм хоёр төрлийг, ийм хоёр төрлийг 99,000 онд зарж байсан. Одоо болохоор чинь арай жижигхэн юугаар сайзаар 20-ийг харьцах нь 24 гэнгүй те 20 см. Тэгээд нэг нь болохоор чи 24 см. Гэт энэ одоо яг энэ хариулын тавыг бодох юм бол арай жижигхэн. За тэгээд үнэ хоёулаа нийлээд 89,000 он гэж одоо зарагдчихж байгаа шүү. А зарагдсан шүү. 1 сарын 5-нд одоо зарагдаж эхэлнэ. За тэгээд хэрэгтэй хүмүүсийнхэн бол хэлээрэ. Хариулын тавыг нэг нь өндөг шарахад аягүй зүгээр. А нөгөөх нь болохоор чинь бас юм хоол хийхэд аягүй зүгээр. Энэ болохоор чинь нөгөө нэг 28 см аахгүй юу? Одоо 1 сарын 5-нд зарагдах нь 20 см, нэг нь а нөгөөх нь болохоор чинь 24 см гэж. За яг юу нь бол ижилхэн? Одоо үйлчлэгээ те. За тэгээд давхраг бид нар бүгдээрээ ижилхэн, наалдахгүй, ямар нэгэн хими одоо юу ялгарахгүй. За аюулгүй байдлыг хам одоо хангасан. Давхар нөгөө юу яадаг ба? Айгүй хурдан хоол болдог. Тэгээд нөгөө гал өртөө сохохгүй. За. За тий хамгийн гол юм юу гэхээр энэ одоо 100 одоо градус хоолоо болгож байгаа шүү дээ. Тэгэхээр ямар ч тийм нэг хүлээсэн юу ялгардаггүй байна. Янз бүрийн хими хорт тийм бодис ялгардаггүй байгаа. За тий нэг ингээвч юм бол нэлээд удаан ирсэн. Айгүй зүгээр аастай те. За тий үнэ л хорч нь 89,000 гэж байгаа шүү. Нэг дээр нь хинэг гэж. Огт наадахгүй байна. За тий 1 сарын 5-нд одоо зарагдаж эхлэх учраас төрүүлээ захиалга аваад эхэлсэн байгаа шүү. Аа тэгээд таглаагүй шүү манайхан. Таглаа авахгүй. Хэрвээ таглаа авахыг хүсэх юм бол та юу юм уу те? Аа ийм дэлгүүрүүдэд 20 см, 24 см-ийн таглаа аваад хэрэглэж болдог шүү. Баярлалаа.